Чүнэг энэ дэрт урж байна. Улсын хурлын дарга ирэх юм гэшүү дээ. Улсын хурлын гишүүн оюун чимэг нарын 4 гишүүнээс 2020 оны 12 дугаар сарын 28-ны өдөр улсын хурл өргөн мэдүүлсэн коронавируст халдвар COVID-19-ийн цар тахлаас үрчсэн сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх асуудлыг Монгол Улсын хурлын чуулганы уралдааны эдийн тухай хуулийн 39-ийн 4-р заасны дагуу аюулгүй байдал гадаад ажиллагааны байнгын ороо болон эдийн засгийн байнгын орооны 2021 оны 1-р сарын 26-ны өдрийн хамтсан уралдаанаар хэлцлээ. Хуулийн төсөл хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн чин зөрг хуулийн төсөл хугацаагүй хадгаламжтгүй тооцохгүй байх асуудлыг оруулсан хэрэг оновчтой. Эерэг сөрөг нөлөөллийн талыг тооцсон хэсэг. Ипотекийн зээлийн төлбөртэй холбоотой асуудлыг зайлшгүй тусах шаардлагатай хэсэг. Малчтын зээлийн хөөг бууруулах зарцаа хугацааг хойшлуулах асуудлыг хуулийн төсөлд тусах боломжтой хэсэг талаар Улсын хурлын гишүүн Содондуя хуулийн төслийг дэмжиж байгааг илэрхийлээд гадаад байгаа иргэдийн татаах холбоотой заалтыг томьёолно хуулийн төсөлд тусгуулах боломжтой хэсэг талаар асуулт асууж хариулт авсан. Улсын хурлын гишүүн сэргэлэн эрсдлүүхийн нөхцөл үүрэг гүйцэтгэж байгаа төрийн болон үйлчлэгээ наалаагч зориулсан түрээслэх, көрслөх байдлаар өмчлөлт шилжих, уран суудлын нөхцөл хатуу зээлийн хэрэгэн төлөлтийн хугацаа шахуу байх байгааг анхаарах. Улсын хурлын гишүүн оюун чимэг улсын хурлын гишүүн ачаагийн санаачилсан коронавирус цар тахлын үед халдварын голомтод эрсдлүүхийн нөхцөлд ажил үүргээ гүйцэтгэж халдвар авсан төрийн албан хаагч нэг удаагийн мөнгөн тэтгэмж олох тухай хуулийн заалт нь агуулгын хувьд энэ хуулийн төсөлтө тогсож байгаа учраас хуулийн төслөө татгаа авч энэ хуулийн төсөлтө хамт хэлэлцүүлэх болсон талаарх санаалуудыг тус тус гаргалаа. Байнгын хорооны хамтарсан урдлаанд оролцсон гишүүдийн олонх нь хуулийн төсөл үзэл баримтлалыг дэмжиж чуулганы нэгдсэн урдлаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ коронавируст цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийн үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн цахим гарын үсгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл үзэл баримтлалыг хэлэлцээс гэтлээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо болон эдийн засгийн байнгын орооны хамтарсан уралдааны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэх өгөхийг таа бүхтээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.